Өдөр сайн байна уу? Би яг ер нь бол сүүлийн хэдэн жил энэ 10 жилээ нэггүй энэ гэрэл ямар хурц юм бэ тий. Сургууль төгснөөсөө шир нэг анх удаага ирээд яг өөрийнхөө үе 10 би чинь 2000 онд төгссөн байгаа. Тэр үеэс хойш дахиад юм өөрөө энэ танхимыг дүүрэн залуу хүмүүсийг харж байгаа даа маш их баяртай байна. Бүгдээрээ энд байгаад нь дахин дахин баяр хүргэе. Тэгэхээр өнөөдрийн энэ арга хэмжээний маань гол сэдв бол яг одоо таны цаг. Time to shine. Надад сэдвүүд маш сонирхолтой санагдлаа. Тэгэхээр миний сэдв бол англид ертөнцийг харах цонх. Дарим мэт бас энэ хэлбэртээ бас жоохон энэ хэлхийг мэдж байгаа. Ихтэй шилжүүлсэн утгаар байгаа. За юнион би та бүхнээс таны мөрөөд юу вэ гэж асуумаар байна. Та бүхнээ 2-3 секундэд өөрийнхөө мөрөөдлийг нүдэн анаа бодоод үзээч. Ингээд мөрөөдсөн юм байна уу? Энэ рүү гараа өргөнө. Ингээд мөрөөдсөн юм байна уу? Аа даа бүгдээрээ амьдээ нэлээд олон гар харж байна. Би энэ миний багын зураг байгаа. Тэгээ миний багын мөрөөдлүүд энэ дээр байна л да. Миний би багын мөрөөдлөнгөө охин байсан. Мөрөөдлийн лист бол маш урт. Энгээс би зөвхөн хэдэн хэсгийг нь амж тавьсан байгаа. Гадаад явж үзэх яг хаашаа гэдэг тодорхой сайн мэдэхгүй байсан. Ямар ч байсан гадаад явж үзэх сонирхолтой. Роми Колосим үзэхтэй гадаадтай кандандар гардаг. Спортын эмзэн төрүүлэг. Яг л би спортод айгүй муу байсан. Миний бүрэг чэд бараг ордгүй. Орох айгүй дургүй. Диснилэнд тоглох бүх толгоны мөрөөдлөөсөн баг. Францын Эйфелийн цамхыг үзэх, цацаг нисэж үзэх гээд мэтчлэн мөрөөдлөд надад байсан. Тэгээд миний хамгийн энэ мөрөөдлүүдийг мэдээж яаж биелүүлэх вэ, яах вэ гэдэг нь маш тодорхойгүй байсан. Миний хамгийн анхны гадаад явсан гараа бол Тайланд улсаас эхэлсэн. Би сургуультай 10 жилээ төгсөө, төмөрийн ухааны дээд сургууль Англид сурахаар орсон. Тухайн үеийн англи хэлэнд маш сонирхолтой байсан. Тэгээд анагаахын чиглэлээр ээж аваар явах хүсэл болж би мэрэгчлээ сольдод англи хэл рүү англи хэл сурсан жилтэд өгтлөгдөө төмөрийн ухааны дээд сургуульд ороод тэгээд орсон 2 жилийн дараа би Тайландд англи хэл заах юм боломж надад гарсан. Ягаад гэвэл миний би англи хэлээр шалгалтын дээр нь тэнцээ хамгийн хоёрт орж ирээд тэгээд гадаад явах боломж гарсан байгаа. Тэгээ энэ зургийг би яагаад тавьсан бэ гэхээр миний амжилтын хамгийн том гараа гадаадаас эхэлсэн ажлын гараа. Тэгээ энэ хүүхдүүд надад дээр багшлах гэдэг ямар гоё юм бэ гэсэн тийм том харлыг надад өгсөн. Мөн үүнтэй холбогдуулаад бас дараагийн гадаад явсан гараа бол Америкийн нэгэн улс байгаа. Би 2008 онд Америкийн нэгдсэн улсын Fulbright-ын сэн газрын сэтгэлэг гэж маш том бүтээлч бүр байдаг. Өрсөлдөө ихтэй, улс орны шилдэг болсон, залуу болсон хүчнийг Америкийн сэн газар өөртөө сонгон шалгаруулж аваад Америкийн би Питтсбургийн ихтэй сургуульд монгол хэл соёлыг даадаг байсан. Мөн би Ромийн Колосимыг үзэж чадсан. Өнгөрсөн жил би нэг Монгол улсыг төлөөлөд орчин үеийн урлагийн дэмжих сандаа хамтарч төсөл дээр ажиллаад тэр төслийн шугамаа би Европ өнгөрсөн жил нэг сар явсан байгаа. Тэгээд хоорондоо би Италид орсон, мөн Парис хотын Эйфелийн цамхыг харсан. Тухайн үед хараад хамгийн анх харахтаа би аюу холоос харсан. Нэг айгуу том музейд очиод тэгэхээр Эйфелийн цамхыг надад ийм жижигхан харагдсан та. Би яг нэг өөр ахсан зураг байгаа шүү. Google-с аваагүй. Мөн спортын тухайд гэвэл би спортод түрүүлж хэлсэн муу айсан. Гэхдээ би хамгийн анх гадаадад явснаас хойш гадаадад очихоор спортоор хичээл нэг бол тухайн хүний баг өдөр тутмын хийдэг зүйлийн нэг байсан. Тэрийг хараад ер нь спортоор хичээл хийгээд сүүлийн юм би яг 10 жил үлээг спортоор хичээлж байгаа. Тэгээд спортоор би богны марафонд гүйдэг. Олон улсын болон дотоодод ч гүйдэг. Мөн өвлийн цагаар бол Монгол гүйж жоохон хэцүү байдаг болохоор бас жимд гүйдэг. Тэгээд хамгийн том амжилт гэвэл би 5 км марафоны уралдаанд төрүүлсэн өнгөрсөн жил. Усны төлөөх төлөлд байсан. Тэр ус хамгаалаа. Тэгээд би нэг.
مو مني في أمريكا تجربة صورة خصيصة من دوكساغو أصلاً. أتى أهرم من معرونة عن في أحد فود برايت كده تم تطبيق خطبات بحكات ورسلت أهرم من عن أوعى تين بس اللي عملي سات يك يبغى خصوصاً من شيء كتير تقول هير بعوني أصلاً نيجي بي أصلاً عن كده تحرر تقول يا هير بطلع فود برايت كده تطبيق حسن معه إن هير هير تعاوني فود نسم بقى إن بوك سانسري سطلع كيدك. أمريكا تامين تام هيد فارتر بيوتون. بوك قد إن نستي خور خور تقدرني نعى. بوت تقدرنا تكسد بيسن ديتك. أمود نسني لاني قطسا. فلوريدا تحت. تينغ بطل تذكر بيوري هادلي إن بطل تذكر هيرمن دورا ناس خش بي عرون تاورني. Дүл жаршчын хотод андерсан мүн айж үтсан маңай. Тэнгдээр гаршнуд мэнэй андержасан бүй айлжасан. Энэ хүхтанд айлжасан гэдэгүүл банда андержах хүхтанд айлжасан. Тухан Америкад нэм айлнэг орандан мүн хурлаар гадаадад бүй хурлаар хурлд орцхоор бас их ядаг. Мүнгол үсэг түлбөөрч жүмайлгүйл үрэхон хүтлбөөрлэм жүйлаар. Адхлэр энэ бүгдээс хархад юүгээг үйл. Айгүүд боломжууд миний андарас. Гаштэждаг, байдаг, үд бараг үдір түтмейн ажлий үрэндж мүг. Мүн энэ байгаад бас басныг боломж миний үйл. Айминий сургуулд үгсэн зорг бараг. Бэцбургийг сургуулыг 28 онд. Бэд энэ бэгшлонгаа бас магистрар сурчасан. Хор. Миний хамгийн сүйл төгсөө яг мэрэгждээр англий дахаар зүгээр төгсөн мэл Нью-Йорк мүнжийн их сургуулаагаа 2013 онд би төгсөн байгаа. Тухай үед яг мэрэгждээр Монголоос анхаараа яг энэ мэрэгждээр төгсөж ирсэн. Эндээс юуг дүгнэж хэлэх гээд байна вэ гэвэл би маш их мөрөөдөлтэй. Миний мөрөөдлүүд надад ирсэн боломжуудыг өгсөн байгаа. Тэр энэ боломжид хүргэсэн юм бол англи хэл байсан. Өөрийнхөө амжилтыг мэдээж би амжилт өөрийнхөө амжилтыг хангасан юм хангалттай гэж би болоогүй надад хийх ажилтандаа байгаа. Гэхдээ өөрийнхөө өнөө хүртэл явсан замыг та бүхдээ ингээ хуваалцахад ялангуяа энэ газар залуу хүмүүстэй хуваалцахад өөрийгөө бүгд хараа гэж хэлмээр байна. Энэ зурган дээр байгаа жижиг биел яг юм жижиг нэг аймгийн юм жижиг сумын баруун урт хотын тийм бүгд охин байсан. Гэхдээ би том би дэлхийг харах тийм том хүсэлтэй байсан. Дэлхийгээр аялах, дэлхийг тойрох. Тэрний Монголоос гараад Монголын хэлийг аваад юу байдгийг гэдэг том хүсэл мөрөөдөл надад их зөндөө байдаг байсан. Тэгээ би боломжгүй мөрөөддөг байсан. Тэр мөн та бүхэн тэрийг дахин сануулж хэлмээр байна. Боломжгүй мөрөөд маш томоо. Хэзээч бүү бууж юг. Таны тэр боломжгүй мөрөөдөд мөрөөдөд хүрэх ястадтай багадгүй таны эргэн тойрон байгаа хүмүүс наач боломжгүй гэж таны мөрөөдлийг чинь зогсоохыг оролдсон хүмүүс байж магадгүй. Гэхдээ never give up. Хэзээч бүү бууж юг. Тэгээд хамгийн дүнэж хэлэхэд яг өнөөдөр энэ та энэ тахимд хүрж ирсэн бол бас ямар нэгэн санаа учруулга байгаа юм л бол яг одоо та мөрөөдлийнхөө ханаж яаж хэлэх цагаа. Та мөрөөдлөө заавал бид үлээр бүгд мэднэ амжилт хүсье.